Сайн байцгаана уу, та бүхэндээ ийм гоё галтуул динозавртай тоглоом танилцуулъя. Энэхүү кит буюу багтсан дотор маань бүх хэрэгтэй зүйлс байгаа бөгөөд чамд шаардлагатай ганцхан зүйл нь болохоор ус байгаа. Одоо бүгдээрээ тоглоомороо тоглож үзцгээе. Хамгийн эхлээд нүдний шилээ заавал зүүх хэрэгтэй. Хамгаалтын нүдний шилээ зүүлээ. Дараа нь бүгдээрээ энд харагдаж байгаа том хатуу чулууг аваад задлж үзье. Савлгаанаас нь задлж байна. За, савлгаанаас нь задлж дуусныхаа дараа өөгцөн багажнуудаа ашиглаад чулуугаа цохиж хаглаад, тэгээ дотроос нь арга хясаа гарах болно. Энэ болохоор археологийн яг үндсэн гурван багажнууд байна. За, тэгээд нүүдэж эхэлдэг. За, зөндөө ухсны эцэст ийм их арга яс гарч ирсэн харагдаж байна. Үргэлжлүүлж ухаад ухаад усаар нь ургаж чийгшүүлэх юм бол их зүгээр юм байлээ. Маш хурдан хэлбэр авагддаг. Усаар нь байгаад энэ ингээд арга яс нь бүр харагдаж шít. Сайн шүшээд, усаараа шүшээд зөөллөд өгөөрэй. За, одоо арга яснуудын хэсэг нь болохоор бүрэн гарч ирж байна. Гараад ирсэн хэсгүүдээ цуглуулад илүү шороо болон одоо шаварнаас нь сайн салгаж авна. Та-да! Одоо ингээд археологчид ийм хийдэг байна шүү өдөр тутамдаа. За, одоо гаргаж ирсэн арга яснуудаа маш гоё цэвэрлээ. Тэгээ хооронд нь зааврын дагуу эвлүүлж үзүүлж байна. Ингээд арга ясаа эвлүүлээ дуусчлаа. Гоё харагдаж байна. Арга ясаа угсраад гоё босгоо тавьсан чинь яг сарвууных нь арга ясны хэсэг нь хугарчихсан байсан. Яг гэвэл олборлолт хийж байхдаа хэтэрхий хүчтэй зохисноос болоод тэгээ нуруугүйгээс болоод юм болсон учраас та бүх юмд анхаараарай. За, одоо бүгдээрээ туршилтынхаа дараагийн шатанд оръё. Бүгдээрнийх нь нөгөө хагалж авсан шавар маань хад асаг болон чимэглэл болж дүүргэлтэнд орсон байгаа. За, бүгдээрээ сав авж гин, мөн хүнсний цардуул, будагч бодистой хүнсний цардуул бэлэн байгаа. Үүнийг аваад устай хойлж сайтар хутгах нь нэгтээ бас маш болгоомжтой хэрэгтэй. За, сайтар хийгээд хутгах юм бол уснаас баг зэрэг гүтгэн ийм уусмал бий болно. За, сайтар холсныхоо дараа зориултын савн дотроо одоо яг ус хийх зориултын ийм хувил байгаа. Тэрэн дотроо усаа хийгээд тэгээд үлдсэн гоё чимэглэлүүдээрээ орчноо гоё бүрдүүлээд өгчнө. Өөрийнхөө хүснээр чимэглэж болох байгаа. Гоё урам, ногоон урамлууд өгсөн маань, чулуу, арга яснууд, тэгээд динозаврын тоглоомор нь ч гэсэндээ бас орсон байгаа шүү. Галтуулын дэлбэрэлтийн хэсэг маань эхэлж байна. Шаардлагатай бодисуудаа холиод энэ ч гэсэндээ мөн хүнсэнд ашиглагддаг энгийн бодиснууд бас хүнсний будагтай байгаа учраас ямар ч хоргүй. Тэгээд одоо галтуулынхаа дээр байгаа өгцөн хувил руу хоёр бодисоо хооронд, хуурай бодисоо хооронд нийлүүлж хийнэ. Маш сайн акуухныг хийж өгсөн байгаа. Дахиад нэмээд хийж өгсөн байгаа. За, бодисоо хангалттай нэмж хийгээд хутгаж өгснийхөө дараа бүгдээрээ дээрээс нь усаа хийх бөгөөд ус нь хуурай бодисыг идэвхжүүлэх болно. За, ийм гоё гал туйлын дэлбэрэлттэй, тэгээд одоо археологийн динозаврын арга яс улбарладаг ийм гоё кэд манай дээр байгаа шүү. Та захиалга өгөхийг хүсвэл манай Instagram хуудас болон Facebook хуудсанд холбогдоорой. Баярлалаа.